75 65 67. Дэлхийн монголчуудын радио 88 хөтөлбөрөн дээр суугаад харуулан сонсож буй эрхэм сонсч үзэгч таны өнөөдрийн амар амгалан дахин айлтгая. 7 өглөөний даваагаас баасан гарагийн 17 цаг 15 минутаас радиогийн 3 дугаар студиэс хөгжүүлтөө хөнгөн байцгааг зүрэтээр Яна нэвтрүүлэг маань шууд урж байгаа лээ. Өнөөдөр 2022 оны 8 дугаар сарын 12-ны баасан гарагийн Яна нэвтрүүлэг маань инхүү эхэлж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар Best Computers хамтран ажиллаж байгаа. Студид хөтлөгч Гэрлээ, Номой, Хаш, Зандаа нар ажиллаж байгаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв маань хот хөдөөгийн ялгааг Яна гэдэг сэдвээр ярилцсанаа. Тэгээд одоо энэ тарда айгу гоё юм байгаа байхгүй юу? За хашаах бол яг штэ тий. Бүр ингээд унган хотын үг заяа. Яг бүр 40 50 мянга хотын төв үг заяа. За тэгээ байжсэн чинь Зандаа хороолын хөвд болонгууд энэ хашаахын хувьд бас жоохон тий. Хот дотроо хөдөөгийнх болчихж байгаа байхгүй юу? Хаана нэсэ та? Дөрдөр орол. За тэгээ байжсэн чинь бас гайгүй. Тэгээ байжсэн чинь заяа. За вэж тэгээ байжсэн чинь би Дархуул аймгийнх Номой дээр хойд Дархуул аймгийнх заяа. Гэтэ надаас төрүүлээд би бүр аймагта дархныхаа шин дархных заяа. Хүмүүд Номой Дархуул аймгийн Хонгор сумын салхит багийнх заяа. Танаа намаа яагаад. За вэж тэгсэн чинь хотын төвийн те бүр хотын унган хүүхэд маань бүр хөдөөгийн хөдөө очиод ирсэн байгаа байхгүй. Тэр нь юу гэсэн үгээр одоо мөөгийн чинь бас сумын төвийнх гэдгийг хашаах аягуулсан ойлгочод ирсэн байгаа байхгүй. Тэгээ бүр хөдөөгийн яг ойлгосон хашаа. Хөдөөгийн гүнд бүр ингээ малчин айл сайхан 3 онцод ирсэн байгаа байхгүй. Агаал маргаал сайхан түүж мүгэ те ингээд. За одоо хашаах одоо хотын төвийн унган хүүхэд хөдөөгийн хөдөө очсноо ярина. Та мөөгийг яг тэгж амьдрдаг л гэж боддог байсан юм те. Бүр хөдөөгийн хөдөө. Гэхдээ сунгаддаг ч өдөө шүү дээ. Яг ийм ялгааг яг мэддэг байсан байхгүй юу? Тэгвэл энэ яаж мэдрэгддэг байсан гэхээр одоо жишээлбэл ингэдэг байхгүй юу? Оюутан болоод нэгдүгээр курс ингээл оронгууд нөгөө хөдөөнөөс хөдөөдөр нь тэднэр нь тэгээ хурж ирээд ингээд үнэ сааж үзээгүй хүмүүс бид нар гайхаа юу яриад ан чи хөдөөний хөстэй гингүүд яг аймгийн төв дээр төрж өссөн байшин л амьдарч ирсэн хүүхд байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг энийг юусаа энэ ялгааг хүмүүс ойлгодгүй харин. Гэхдээ үнээс чадна чи дарахнах хэвээр. Яа чадна. Би бол үнээс Одоо манай салхитад хүртэл ингээд гэр хороолол байрныхаа 2 вагтсан заяа. Тэр чи байрных нь юм уу? Үгүй би гэр хороолоо. Би яг жихэн үхэртэй гахаада дахиатай байсан айлнахгүй юу? Тий гоё бас тий. Тэр нь гоё шүү дээ. Би тэгээд мөгийгөө төвийн хүүхд юм байна гэдгийг ойлгосон. Айгуу сайн яс мах тусандаа шингэлээ ойлгож байсан байна. Тий. За Баянгор ямар гэдэг газар юм? Юу одоо Бэри хүндээ. За. Тийм Бэри хүн тэгээд энэ Үлжит сумын нутаг дэвсгэрт ариалагддаг тийм газар байна. Бэри хүндээ их гоё газар байна. Тэгээд яг малчин айл дээр яг би бүр өмнөөс нь би мөгөд ярьжсэн байхгүй юу? Би ингээд нэг малчин айлтай найзуулмаар байна ингээд очимоор байна те. Очиж юм найзалж юмар болдог гэсэн чинь нөгөө хүрээд тэгээд мөгий чинь надад баахан сумалдгийг. За хөдөөний айлд ерөн зүгээр ингээд суугаад ингээд цэмцгнээд байвал айгу дургүй байдгийн шүү. Очоод юу хийх үү те би юу хийх үү гэл ингээл багаараа гэл мэд за тгийгэл яг за нэрдээ тэгэл очоод ихнэр бид хоёр очоод тэгэл шууд хурччил айгу таньдаг хүн шиг за юу юунд ч тусдах гэсэн чи нөгөөдөг чинь тэр ингээд тэгэл шууд ажилд орсон нэр шүү. Тэд чи хүүхүүч амар бага байдаг байхгүй юу? Угаас ажил нь их. Тий би тэгээд айгу одоо би яг малчтай ямар бас хүнд тийм ээ цаг наргүй ажилтгийг би одоо ойлгоод байгаа байхгүй юу. За би тэгээ бодлоо. За тэр айл дараа айгу гоё ингээд ороод ингээд яасан ааруул одоо юу гэдэг те айраг за шими юм гэл бүх юм байна заяа. Адуутай айл юм уу? Адууч байна, ямаач байна, бүгд байна заяа. За. Тэгээд ингээд тэгээд би 3 он жоо чинь. За. Дараа нь би утсан. За би яг хөдөөнд ингээ гараад явах юм бол би болцтой юу ч хоосон суух юм байна да. Зүгээр өстө буруу үсгүй хөдөлгөн гэж ярьдаг штэ. Тэгчиж тэр бүх юм аа тийм ээ. Бид чинь юу ямаага юу нийлүүлж холбож уйна ямаагасаа тэгээд ялган ер нь амар ажил. Тэгэд бүр сүултээ хараа нөгөө
аргал түүгээд ирсэн ч гэсэн тэр айлд аюу их дэм болж байгаа юм чинь. Яах юм бэ? Аргал түүх гэдэг чинь бас л нэлийн цаг орно шүү дээ. Тэгээд чинь сүүгээ саан, тэгээ сүүгээ загсаалгана гэж ярьдаг лөө. Загсаан. Загсаан гэж юм тий. За тэрүүний чинь хийж үзлээ. Тэгэл ингээл зүгээр л шутаа ажил. Тэгээд нэр хоол идэх ямар сонирхолгүй болт юм бэ? Яагаад? За нэгдүгээр цагаан идэ байна. Хоёрдугаар хоол хийгээд сууж их тийм зав байдгийм болов гэж л бодогдсон шүү нэрээ. Ёстой тэгж бодогдсон. Тэгээд хоол хийхдээ одоо бид нар шиг ингээл нэгтэй гоё хоол хийх гэл ингээл байх. Юу би бол өстой тийч бол хоол хийчихгүй юм бэл. Айгуу ч. Тэгээд сүүлдээ хар ингээд хатсан аргал хараад баярлдаг болсон шүү дээ. Аргалд явсаар байгаа доо. Хатсан аргал за тэгээд за яах вэ? Тэгээд дараа нь ингээд аргалд яваагүй ч гэсэн ингээд явж ирсэн тэр хатсан аргал харахаар нэхгүй баярлаад байгаа ч дээ. Тэнд байсан бол түгээд өгч явахгүй юу? Одоо айгуул та хотод явж байгаа нэг хатсан жогорхоо харах юм бол баярлалаа. Тэгээд дахиад өрөм загсаагч нар нөгөө аргалын галаа тааруулахт хүртэл айгүй учирч анцтай байд юм байл шүү дээ. Гэтэ та 3 хоногтой хонсон болохоор мэдэрсэн үгүй юм би мэдэхгүй байна. Ямар ч байсан яг нэг өдөр хийсэн бүх ажлаа маргааш нь яг бүр ингэ давтаж хийж байгаа. Юусе яг ийм л хэмнэлээр амьдардаг. Яг хэмнэлээр амьдардаг. Яг тийм. Тэгээд одоо аргал хараад хатсан аргал хараад баярлаад тийм болчихно гэдэг чинь бас мэдээ гүнзгий орсон байна. Тийм ээ, тийм ээ. Тэр нэг юу ус нь бас нэлээд зайтай. За. Тийм зайтай. Тэгээд булгаас юм уу, голоос юм уу? Юу булгаас авдаг юм байна. Өвд бол айгүй гоё устай, цэнгээг устай. Даач юу машинаар бас явж явдаг. Тэгэхээр ч одоо тийм болоос тэгж усаа зөхөр чинь бил авдаг хайрлаад усанд орч чадахгүй байна. Тэгээд юу усанд явсан. Явсан уу? Тий. Тэгэл явчаад ирсэн чинь дараа нь за юу та нар ирсэн чинь тогоо тэ нэрнээл гэдэг. За. Би мэдэхгүй юм чинь. Тэгэхээр гэсэн чинь за ихлээд усанд яваад 2 дахин явна гэж. Тэгэхээр би дотроо бодлоо. За ер нь болий те. Ер нь тий юугаар нэрмлэр яах юм гэж бодогдож явц. Тэгээ дараа нь би зүгээр юу гэж бодсон гэвэл зүгээр л ажил хийхгүй жоохон засахурах юм бол юу ч хүсэх юм байна. Тийм ээ? Моциклтэй байсан юм уу? Зүгээр машинаар яваад байгаа байхгүй. Тэр чинь портертэй байна, портер байна, юу вэ? Ер нь одооний зүгээр энэ хөдөөний айлууд мэдээлэл бол зүгээр хаанаас л бол хаанасаа. Яг адилхан. Яг л адилхан. Азийн анх нэг би аймгийн төвд өссөн хөдөөний штэ гинэ гэсэн. Пороо хөдөөний хөөсөн манто биш юм уу те гинэ. Хашаа одоо биш гэж. Ёстой биш. Төвийн өгч байгаа. Цаваа байх нь аргагүй. Би одоо мөгийг айгу хүндэлсэн штэ. Тий. Юу нэр ингээд юунууд матчд чинь бүгдээр моциклтэй болсон шүү дээ. Моцикл чи ямар айхтар унаа юм бэ бас. Тэр уул тэр хад мадны дүүр чинь зүгээр. Явахгүй. Нисэл. Тий, морио дуугаад явчихж байгаа юм чинь. Та моциклынхаар сундалдаж явсан уу? Гүг би ч биш. Суугаагүй тий. Саран онцгойдор нөө яарамгийнх штэ. Хотын захын яарамгийн гítэл манусыг хөдөөний хаалтрууд гээд төвийн огттой үзэр тардаг байсан. Сүүлдээ өнөдөл чинь яарамгт эмээ өөгэндээ хит хоноод манусаас ялгархаа байсан гинэ. Одоо нөгөөдөл чи яарамгч очиод амьдарч байгаа санаа. Никэ өөрлөгөө ортолдороо занда. За анх хотод орж ирээл Дуканаас өрөө Солонгосоос орж ирээл 0-д ороод хөдөөний үг гэдгээ мэдэрч байлаа штэ. Тэрээс өмнө аймгийн төвийн гоё охин гэж боддог байлаа гинэ. Манай мөгийн ярьсан юм санаанаас гардаг байхгүй юу? Тий. Сумын охтууд ангийнх нөхдүүд айгу хөөрхөн харагдал. Тий. Тэсэн чинь аймгийн төв дээр очсон чинь аймгийн төвийн охтууд нийлүү гоё ийсэн гэж. Нэр зүгээр яг хөдөө энэ малтай байгаа хүмүүс бол үнэхээр ажилласан хүмүүс байдаг юм байна. Мундаг хайрламар байдаг юм байна. Чинь тэгэл за яг зуныхаа энэ 2-3 сарын сайлд юугаа аваад өстө жинхэнэ дөрөв ямар ч бараг л унтах юу ажиллаж байгаа байхгүй юу. Тэгээд эхний хэлдгээр нэг хийсэн ажил ингээд дандаа тийм маргааш дахиад
Дахиад чи би маргааш дахиад юунд аргаланд явах хэрэг гарна шүү дээ. Тий. Тэгээ би бодож байгаа байхгүй. За мөлийн хол яваал. Бүр хол явах юм байна дээ. Ихтэй хаа өхөрнүүдээс өдөр болгон бааж байгаа шүү дээ. Нөгөө тэгээ тэр чинь нөгөө хатаж амжихгүй. Бороо орчвол дуусаа. Би нөгөө хатсан хомоол харахаар 50 татмар санагдаж шүү дээ. Тэр ямар учиртай гэхээр 2 дугаар ангид авах 1 дугаар ангид авах нөгөө элен цэвүүгэнд очдөг байсан байхгүй хөдөө. Тэгсэн тэнд нэг мэдээж хөдөөний хулгайн байд юм байна шүү дээ. Бас надад ч зөө. Тэр надад 50 татахыг зааж өгöd. Тэгээд нөгөө өвгөхөн 50-ыг нөгөө яаж байгаа өөд азаартаа нөгөөх нь нууцсан олдгоо. Тэгсэн чинь нөгөө найз ч одоо найз л юм да. Найз ах гэж. Ахушцсан. Тийм үү? За. Хулгайн л байхгүй. Тэгээ найз зүгээрээ хоёлаа хомоолт үйгээд тэгээ нэг сонин дээр ингээд сонио ороод хомоол ингээд татдаг байсан байхгүй. Нэг тэр чинь нэг 7 хоног моног татсан. Тэгээ одоо тэр ингээд кодлогдсон. Ингээд зүгээр нөгөө хөдөө ингээд нөгөө явж байгаа татсан хомоол харагдангууд хатсан байх үгүй вэ? Хатсан бол гоё харагдаа. Сони. Тэр юу бас арга Савраар аргалуугаа ингээд яргал хийх. Тэр чинь бас ахаа техниктэй байгаа шүү. амар тэгдэлтэй юм байл. Шууд даваад шийдчихэд. Арын савар гэхээр бас нилээ нэг тийм гоё арын савар. Одоо манайс нэг хөдөөний хэрэгсээ би шууд шуудаа яргалдаг байсан шүү дээ. Шуудаа байгаад тэгэл түгээл. Тэр альд бол яг арга юу. Арын савар. Тэгээд дахиад хэд орчим насны гэрээцэд нь хэд орчим насны хүмүүс ээ. Нөхөр нь хот руу явцсан байсан. За. Тэгээд эхнэр нь тэгээд хүүтэйгээ хүүн ядж хахад Хүн бүл цөөтэй айл юм байна. хүн бүл зүйтэй Тийм байхгүй. тийм байна. Хүүн ядж хахад юу найз охинтой. За. Тэгээд яг тийш очиж зарагдан зүттэй мандаа. Гэртээ биш өөр газар зарагдаад байгаа юм ба Тийм би баг гэж урдаас нуур. тийм ч одоо. Жаахан том болохоор л. Өөр тийш хүн алгаа. Тэгээд юу хатванд л одоо үлчилж байгаа шүү дээ. Тэгээд Хазар хүрээ хатамсан. Би одоо бас бодоод байгаа шүү дээ. Энэ одоо хатван дээр очил дээ. Тэ бас ингэж явж байгаа хөт. Юу хөдөөний залуучууд бас ингэж айгүй хөөрхөн хүч ирээд тэгээд тусалцаад. Би биэндээ юу? Тий ингээд тусалцаад хоол моол чил тэгээд явал. Гэтэ ер нь хайлууд нь хэр хол зайтай боож юм. Бас ч нэг тийм холгүй шүү. Гайгүй бас. Би ч таныг Ингэнэ манайха. Манай аймагт хамгийн анх гэрлэн дохио тавигдсныг хотод ирээд сонирхуулаад бараг л гайхуулаад ярьсан чинь чи тэгээ гэрлэн дохиогоо хүлээгээд зогсдгоо гэж шоолуулж байсан гинэ. Амир ячтэй. Хөө ингэнэ бас 3 жилийн өмнө хотод нэг найзтайгаа хоол идэж байсан чинь утсан дуурайд хөдөөнөөс найз ирээд хоолнд оруулж байна гэсэн шүү дээ. Тэгээ тэр хөдөөний хүн нь би гинэ. Тэгээд хараа юу энэ юу хөдөөстэй хамгийн яг тохиромжтой утас бол зүгээр л дээл юм байна. Тийш штэ тий ахаа. Зүгээр л дээл. Дээлтэй байх ямар гоё юм бэ? Энэ жилийн манай конференцийн дресс код дээл штэ ахаа. Дээл. одоо 3 дахь хэдүүл явахдаа дээлээ өмсөв. Дээл өмсөв. Тий. Юу зүгээр Европ хотс бол юу яг хөдөө яг тийм юмд бол Зөгцөлтөө биш. Ирүүхээс ингээд зогсохгүй байна. ястаа зөгцөхгүй тий. Гэрэмгүй өмд Нөгөө нэг ингэж нэг өмсдөг штэ Сугалдарлаж. тий тэгж. Тэгэл яваадсан уу тий. Одоо танилт ингээд баруун тал ингээд жоохон Та тэгээд нөгөө нэг чигтэйхэн гой нөгөө ийм хар дээлээ аваад явсан юм уу? Тийм бэлгүүтэй тий гайхлаа штэ. танд дээл гаргаж өгсөн юм уу? Та өөрийнхөө дээлийг өмссөн юм уу? Юу дээл өгсөн. За. Би очиод мөгөөгөөс очиод бүх хэрэгслээ авчихсан шүү дээ. Дээл өгөх. Тэгээд авах нь өмсдөг дээлийг өмсөл. Тийм гоё юусан. Хөдөө бол гойж гоодох унтаж хөвдөг чөлөө завгүй амьдардаг даа л гэж байна. Ёстой тийм. Тэгээд нэрээ хараа. Тэгээд ингээд яг 2 дахь өдрөөс нь хурдан унтаа санагдаад. Маргааш өглөө ирж болсон гэж байна. Тэгээд ингээд яг ингээд унтах гээд байжсэн чинь нөхдүүд нөгөө ямаа мамаа нийлцэн гэл. Тэгэл ёо. Божигналтсан. Одоо төлөө өглөө хийцгээс ирж байна. 5 4 чи нар мандангуул яачсан. Тийм байлээ. Танд их таатай байсан бах та бодоод эрт зэрдэг хүнд. Гоо ядарчаар дэгдэг юм байна. Тийм үү? Унтмаар санагдаад Тийм юм үү? байна. Ямаанууд аягүй хэцүү юм байлээ. Машин хажууд байх юм бол машины дээр гараад ирдэг. Тийм үү? Машины өстө бодог модыг бол зүгээр л юу ч болгох юм байлээ. Ямаатай айлын хажууд л очиж болдог юм байлээ. хол машина тамиар юм ээ. Маш хол машин. Йоо яг унтчихсан
гэл цохоод унахгүй юу? Хинбэ гэсэн чи уулнаас ирсэн урахаад байт. нүдээс хоёр машин дотор хонсон юм уу? За. Maaхан юунд хийсэд салхинд хийсэд нэг бичлэг үзсэн үү? Тийм. Тэг хийсэд манай маахны шаман нугараад. Тийм басна тийм. Машин дотор унтсан. За Улаанбаатар хотод 17 цаг 30 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Best Computer хамтран ажиллаж байгаа. За ямар брэнд илээ? Нэмэ? Asus. Үгүй нэмэ аяга гоё хэлнэ. Asus. За 1989 онд 50 улсын 5 хотод техник хангамжийн инженерээр ажиллаж байсан юм 4 залуу үүсгэн байгуулж байсан түүхтэй юм байна. За. Тэгээд ахаа хашаах мэдгүй байгаа. Хашаахаа Asus шүү дээ. Чанарын хувьд ингээд ерөөсөө айгүй сайн хэрнээсээ 50-нд үйлдвэрлэгдсэн болохоор ижил төстэй бүтээгдэхүүнээс хамаагүй хямдхан байдаг гэсэн. За. Тий. Тэрийн зандаа бас айгүй гоё тайлбарлаж өгсөн тий. Тий, угаасаа 50-нд техник зөвхөн одоо компьютер гэлтгөө компьютер гар утас сансрын бүр пуужин технологи юу гэдэг энэ дэлхий дээр байгаа бүх технологи телевизэр эдгээр чинь яг чипүүдийг чинь бүгдийг 50-нд угсарч байгаа шүү дээ. Угаасаа 50-ны бүх юм хямдхан. Тэгээд та нар нөгөө нэг ичтэй ноутбукийг харж ирсэн үгүй юу? 5-6 сард байсан шүү дээ. Бүр ингээд нэг 360 маар эргэж мэрэгдэг. Тий, харсан. Тэр юм уу? Тий, тэднийх ахгүй best computer чаа. Тэгэл нөгөө нэг эргэж хараад дэлгэцэн эргэж хараад нөгөө талдаа гараад пад болчдаг үзэг-мүзэгтэй. Тэгэнгүүт хамгийн гол нь нөгөө нэг тийм ноутбук харангууд бүгдээрээ тэрийг амар санагдаж байгаа штэ. Гэтэл тэр тохирохгүй одоо нөгөөний надад тохирохгүй жиж болох байхгүй юу гэх. Тэгэхээр одоо ингээд бүгдээрээ яг хэрэглээндээ тохируулаад би ийм хэрэглэж байгаа. Тэгэхээр надад одоо ямар ноутбук хэрэгтэй вэ гэхээр жишээ нь Asus дээр бол ингэдэг гэж байгаа байхгүй юу? би маркетингийн менежер хүн байна гэлээ өөртөө тохируулаад авчих нь шүү дээ. дээ. Одоо би яг ийм хийдэг гэх тэгэнгүүт надад зориулагдсан бүр ингээд 7-оос 8 төрлийн ноутбук надад санал болгодог гэж байгаа. Би дота тогломоор нэг үйл тэгэл. Тий. Дотонд ч одоо ийм юм чинь илүү хурдан байх хэвээр. Энийг энд дэмждэг учраас энэ тохиромжтой. За би зохиолч хүн байна ингээд илүү их юм бичтгээ те энийг ингээд хадгалах багтаамж сайтай ч гэдэг юм уу те. Пентиум 3 Сайн дээр багтаамж сайтай гэл те. Тэгээд дахаа таныг 100 ба тоглодог хүн байна гэж авчиж шүү. Гэмо 486 гэх. Би одоо пентиум гэж шүү дээ. Пентиум 3. Яг дөрөвч өгч болох юм тий. За тэгээд хашах нэгтгэс усныхаа дугаарыг хэлэх үндсэн ажилтны орноос би өнөөдөр хэлээд өгчээ. За Best Computer-стай 75 66 77 гэсэн дугаараар холбогдно. Хэрвээ та лизингээр авахыг хүсвэл 75 33 55 99 гэсэн дугаарт холбогдоод лизингийн шийдлээд авах боломжтой юм шүү. За ингээд Яна нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Best Computer самдарч ажиллаж байна. Баярлалаа. Өнөөдөр манай нэвтрүүлгийн маань сэдв хот хөдөөгийн ялгаа гэсэн дээр ярилцж байна. За инхмад арцыг Эрдэнэтээс ингэнэ хөдөө очгоор их ажилтаач гэсэн цаанаа нэг 50 амгалан болчихдог. Амар амгалангийн их орон хөдөөл байна гэсэн. Би бас энэтэй санал нийлнэ. Би нөгөө 13 онд тийм үү. 13 онд нөгөө 18 хоног 5000 км явсан гэсэн шүү дээ. Тэгээ яг нөгөө усын өндөр хангаач манай аавын төрсөн нутаг. Тэгээд үеэлүүд манай одоо нэг аавын нэг ихчийнхэн 6 хүүхэд байна л да. Тэгээ бүгд тусдаа гарснаа бид нар 6 айлаар очихгүй юу. Тэгэнгүүт надад яг тийг санагсан гэдэг юм. Одоо зүгээр ингээл те мал хувьгаа ингээд янзлчих юм бол одоо юу гэдэг ингээ бид нар шиг те ийм ч юмны лизинг, тийм ч юмны лизинг одоо яана банкны мөнгө болоо ч гэдэг юм уу те эсвэл ингээд нэг ийм фэйсбુક мөнгө рүү ороод те илдв шалдуу мэдээ хараад стрессгүй зүгээр л ингээд нэг ийм гой 50 амгалан амьдраад байгаа байхгүй. Гэхдээ бид нар бол тэнд яг тийм байдалтай гарсаар болох юм бол галзуурна л да. Нөгөө бид нар бол галзуурна. Тэгтээ зүгээр 50 нүг гэвэл үнэхээр 50. Жуул одоо би бол жуулч маягаар очиж байгаа байхгүй 4 жил явсан. Булган аймгийн Тишиг сумн дээр очиад маа найз нэг одоо бүр орсон хил рүү тэгээ нэг 100-аад үхэртэй тэгээ нэг бүрээ технэртэй олцсон тэгээ 3 охинтой олцсон 3 охин бүр ингээд тус тарцсан 100 тэнгүүд тэд нар чинь бүх юм хийгээд байгаа байхгүй тэгээ бид нар яг зүгээр хөвчл хийдэг юм байна дуртай үедээ сэрээл те 100 тэгэхээр чи нөгөө 50 амгал ингээд явааж шиг санагдаж байна харин тэдний оронд бид нар босоод юм хийвэл бас хэцүү л байх та тийм мөгийн сум чинь юунаас нэг хэдгээ 20 км бараг 20 км хүрэх юм уу гүм үү. Тэгээд шууд юудаас аймгийнхаа төвөөс ороод
бүх юм авчдаг. Тэгээ мөөг байсан юу юм тань тий? Байсан. Оо хамт аргалт өгөөл явж ирсэн юм уу? Уцаад ч аргалт өгөхгүй ш дарга хийж. Нэг дээр хөвгддөг. Мөөгийн хашаахыг сумлаад дэрүүгээр нэг аргалан маргалт үгээ хамаг айлын хэлсэн. Бүр хачи хараач бүр анханасаа хөдөөний айлд очиод зүгээр суугаад байвал ахаа ерөн жоохон онцгүй яд шиг мэдгүй шигээ сумбалцсан байна штэ. Тий тэгчээд өөрөө суугаад байна. Тий. За манайхаа ингэнэ энд дорж байр гэдэг хөө. Солонгос төрөөд Улаанбаатар хотод өсөөд хөдөө сургуульд орсон хүүхэд аль талдаа багтах вэ гэж хариу гинэ. Тэр нөхөр солонгослоор талах нь тий. Ер нь хараа. Гадаадын хөдөө. Хүн нэрээ яг л одоо байгаа газараа тэгэл шууд тасан зогцсон тий. Тийм. Ер нь бол тийм. Би бол зүгээр шууд дээл өмсгөл юм бил. Шууд толгоонд. Дээлчин сайхан юм байна. Ямар тий. Би яг тэр мал зал дээр яг бүхэл бүтэн 1 жил амьдарч үзсэн шүү дээ. Өнөөдөр би шууд аргалт төлсөн бол маргааш 2-ыг түүнэ. Юу би сумын төвд бол амьдарч болно. Яг хөдөөд ийм ажилтай ажил юм бол. Тэгээд та сумын төвд одоо бүр уй торгоны далаашд юу их юм та? Би ном уншсан нэрээ. За та ном унсан уу тий? За. Завтай тань. Сумын төвд. Тийм шүү дээ. Тий. Тэгэхээр манай үчи төвийн хүн байгаад байна. Мөгийг нь бас очиж нэг хонсон юм уу? За. Оройно мөгийг нь очиж мөгийг нь онцоод тэгээд Мөөгийн ста тэр уршнан жил бит хоёрыг алтаа таван боогд явдаг жил амар гонжирсан шүү дээ. Бүр энчнээс гарахтаа л бит хоёр за баян онгороор дайган нэрштэй танахаар очиж штэ гэсэн. Би байхгүй гэж хэлээл тэгээд хүлээж авахгүй гэж аахгүй. Яг тэгсэн шүү дээ. Яг ингээд яг угаасаа ингээд баян онгорлоо ороход үлзий цумаар угтаж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд угтаад мөөгийн танаа суман дээр ирж гин гэж би байхгүй нөө үр хангаад явчихна. Юу энэ хараа нэг гоё юм хараа юу тэр үлзий сум гэдэг ер нь ингээд сумууд нэг юм жоохон юм шиг харагддаг шүү дээ. Яг дунд нь ороод ирэхээр айгүй том. Бүх юмтайгаа юм чинь. Бүр 60 хэдэн онд барьсан тийм юутай клубтэй. Тэр клуб нь тэгээд угаасаа дотор хүмүүс нь клубээ хийдэг үстэй. Агуу одоо бол бүр ингэж орчихсон. Тэгээд бас эн чинь айгүй гоё юу шин барилгуу цэцэрлэг барьсан бас л айгүй хөөрхөн тов хийсэн газар лээ. За Улаанбаатар хотод 17 цаг 36 минут болсон нэвтрүүлгийн дөрмийн дагуу 1-ээс 2 сонсогчтой холбогдох хэвээр. Яг энэ цаг мөчид манай шууд эфирийн утас 77 77 38 83 утас маань нийтлээ. Хэрвээ гадаадаас холбогдох хүсвэл 77 77 88 30 гэсэн дугаараар холбогдорой. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн маань сэдэв хот хөдөөгийн ялгаа гэдэг сэдвээр ярилцж байна. За тэгээд манай ер нь бол хотын төвийн унган хүүхэд хашаах маань хөдөөгийн хөдөө очиод те гоё хөдөөгийн гүнд очиод ирсэн. Би нэр харуул би нэг хийддггүй шүү дээ. Харууланд орсон шүү. Баян онгорын харуулт гоё штэ хаа. Тийм. Тэгээд хараа шинэ харуул нөө зөөлөн. Тэгээд амт нь ямар гоё байсан гэж. Аюу их харуул өгсөн би баргалж хийх нэгдсэн шүү. Даалтынхаа бид нар авчирчихгүй. Харин юу ч авчих. Харин баян онгорын харуул идмээр л байсан юм шахаа. Мөгөд байгаа. Мөгөд. За 88 10 дугаартай сонсогчтой холбогдлоо. Энэ л радио. Бүгдэнд нь орой минь. Арай минь. Цаавар минь. За нутагаас хаагур эхөө. За би мөөгийг нутг юм байна. За. Баянгар аймгийн аль сум бэ? Би нөгөө аймгийн төв дээр төрсэн нэг хөдөөний одоо хот гэх юм. Тийм ээ. Мөөг бол хөдөөнийх юм байна шүү дээ. Өөрийн хувьд бол мөөгийн хөдөөнийх юм байна те. Тийм мөөгийн хөдөө. За. Тэгээд би 2002 оноос хойш нутгаасаа гараад тэрнээс хойш ерөөсөө нутагтаа очиагүй байжгаад сая энэ 100 наадмаар очсон. За 20 жилийн дараа. Тий, яг 20 жилийн дараа. Төв дээр очсон уу? Төв дээр очиод бүр хөдөө сум малсны хотонд очиод Тэр өөрчлөгдөж. Танай аймгийн 80 жил өстө нэлээд нэжгэр болж байлаа шүү те. Би яг аймгийн юун дээр нь очиод тэр үеэр яг хөдөө байсан. За. Тэгээ бүр нөгөө хамгийн аслагдсан хойд одоо нөгөө юутай аранга завхуу эднэртэй хилдэг сумд нь очсон. Энэ 20 жилийн өмнөх амьдрал яг л хэврээл. Өөрчлөлтийн бол нөгөө нарны цахилгаан тийм баг. Телевиз эднэртэй болсон байна уу дийд шиднэрээр. Тэгээ гар G-Mobile хэрэгдэг болсон байл те. Замтай болсон байна те. Тэгээ мотоцикл унц нэг малдаа явдаг болсон юм. Тэгээд бос нь л юм хэвээрээ. Мотоцикл сайн унаа байл шүү дээ. Тэгээд нөгөө стрессийн тухай ярьсан нөгөө яг сүлжээгүй газар би 4-5 хонсон. Тэгэл өглөө гараад нөгөө ишиг хурганд яваад
юу татаал, тугал татаал ингээл яасан. Яг утас сүлжээгүй газар 4-5 хоног бол үнэхээр стрессгүй. Яг энэ утас өөрөнд толгойч нэг талаараа хөгжил юм шиг нөгөө талаараа бас хүнийг айгүй стресс төрж идэх юм байл л те. Яг тэрнээс нэг 4-5 хоног холтод бол айгүй гоё. Ихтэй ажилтай тийм байсан гэсэн айгүй айтайхан тийм стрессгүй сайхан амарч байгаа л ирсэн те. Зөв. Юу тэр бири хүндийг мэднэ үстэй. Би нэг сайн мэдхгүй багтаа гарсан байна. Тэр их гоё газар үл шүү. Ганц очиж үзсэн газар. Өөр гоё газар байгаа мэдээч тэ. Гоё газар тэр гадаадын хавц нас гээд тэр шаргалзуутай хайшаа энэ төргээ гоё газар байгаа. Тийм гэсэн. Зөв. За холбогцонд баярлаа. За баярлалаа. Баярлаа. Хөө нэр надад хөдөө явж байгаад нэг л юм бухимдус амар бухимдус. За. Үр хангаан зам ба штэ. Шинээр тавьж байгаа байхгүй юу? А нөгөө нэг хэсэг 40-од км амар байсан зам уу? Тий. За. Тэр чинь нэлээд урт ингээд зам одоо гоо шинжилээд одоо гоё болж байгаа бах. Супер болчихж байгаа бах. Тий. Тэгсэн чинь нөгөө дандаа нөгөө юм шорон замаар хажуугаар нь явна штэ. Тий. Тэгсэн чинь үр хангаан тэр яасаа их тийм ээ. Айдуу явуул айндаа хөрөндөө гэсэн нөгөө самбарч байгаа. Хичнээн 10 тэрүүгээр бахан бүхэнд айдуу явахгүй өөр яаж явах юм бэ? Би бас нөгөө бөөр нөр явахад яг тийм самрууд их байсан байхгүй. Би бол яг эсрэг нь боц. Хурдан яваад би хурдан очих гээд байгаа байхгүй. Тэгээ гоё хурдны зам бариач л гэж бодсон нэр. Тэгээ угаасаа бүр ингээд нэг тэгээ нүх мүхтэй айлдаад яж чиг улам уур гэдэг айдуу яваад аамдаг үр. Яг жолооч нар л гэж бодох юм бэ те. Би бол машин барьдаг болохоор тоохгүй байсан юм байна өө. Хөдөө очихоор айлууд нь хамаг байдаг амттай өнгөтэй юм а бариад л гоё шүү гинэ. Тийм ч хараа. Өрөн бол зөвөр өрөн дотор бараг сэлгэн олгүй байсан шүү. Ямар сайх. Өрөө баг идэх замгүй. Тэгээд нөгөө боорцогтой ойлж идэх үү? Боорцогтой ойлж идэх үү те? Боорцоо тэгээ өөртөө Бид хийх нэр нэг. юу нөгөө мөгийн чинь бөөн туршлага юм чинь ариун туршлага. Баахан талах малхав. Талхал аваарай. Тэгсэн үү? Яг тийм ээ. Тэгж явж байгаад нэг бас нөгөө юу дөөж явж байгаад Аргал дөөж явж байгаад айгүй хол явсан юм а тэгэхэд Талхаас юм аа. үгүй. Тэгээд аргал дөөж явж байгаад нэг талын хиттэй эмээдээ тааралдаад. Нэг сайхан өгшөнтэй. Би зураг аваад тавьчихсан байгаа да. Тэгэд би яг юу гэж утсан тэр эмээд ямар нэг юм бэлгэлмээр санагдсан. За. Бүр талах байсан ч гэсэн талах өгмөр байсан. Тэгэхээр би зүгээр би бодсон дотроо ер нь ингээд чихэр ингээд аваад явж байгаа шүү дээ юм уу эсвэл боогч юм. Гэхдээ хөдөөний хүүхдүүд ёстой цамаа юм билээ. Тийм үү? Тий, чихэр өгсөн чинь зүгээр шууд гаргаа шидсэн. Гадаа юу? Тий. Тэгээ юунд идэхгүй чинь юунда өргөч. Хангаадаа өргөч гэж хэлсэн. Оо бүрүү. Оо за. Тий. Тэгээ бас нэг хөдөөний хүүхдүүд их сонио. Юу хаанасаа тэр жантай гомн тийм дуртай болдгийг. За. Ямар азар чи баахан жантай гомн авчихгүй юу? Тэгээ тэгсэн чинь нөгөө хин мөгийн хоёр нөгөө жижигхэн жоохон ингээл амаа бүр ингээл Хав хараа болгоно шүү дээ амар иддэг. Тэгсэн чинь нөгөө хөдөөний банд нар чинь бас аюул дуртай юм байна. За. Нөрхөд идчих яахгүй юу да тэр чинь. Угаасаа дуртай гэсэн юм уу? Угаасаа дуртай л гэж хэлээ. Угаасаа гоё шүү дээ. Хашаахаа таник ингэнэ. Хашаах үл мэдэг цэцэггүй отхондож байгаад иржтэй өөрхий их л сонинтой сууж ийн гинэ. Тэр яг л тийм юм болсон юм чинь. За нэг сонсогч аваад гэх төхөө 99.14-т дугаартай сонсогчтой холбогдлоо. Энжил радио. Өдрийн мэнд. За. Өдрийн мэнд. За та хаанаас холбогдож байна? Отоосоо. За. Тэ онго. За. Аль тавих вэ? Яа гаралтай гэдэг нь нөгөө ааваараа яриад байгаа юм уу те? Тэ аав ээжээр хоёулаа юу. Хотын. За. Та тэг хөдөө явж исэн юу ер нь багтаа? Зөндөө. Өвөө эмээ хамаатай яриад. Аль аймаг? Гэсэн мэсэ. Тэгээ яг нь хот төдөө яагаа бичсэн дээ. Яг бид нар яг нөгөө бидний одоо жишээлбэл нөгөө аймгийн төвийн төв дээдэг амьдардаг төрж өссөн хүмүүсийг хөдөөнийх л гэдэг. Гэтэл тэд нар маань яг хот хөдөөдөө бол төвийнх болчоод яадаг тий. Тэгээд тэрийг л ярьж байгаа л гэсэн үг. Яг аймгийн төвдөө очиж яриад гэдэг байхгүй. Бид нар хотын аймгийн төвийнхэн болохоор нөө баяоос өмрөө яваад очиор төвийнхэн гэдэг. Яг л тийм. Яг хөө тэгээд
одоо бол нэг ялгаагүй болсон байна. Өдөөч дээр юу чи бүх нөө цахилгаан нарны зэрэг чинь үчээр авдаг болсон. Тэгээд яг нэг ялгааны юу нөө орчин өсцийн орчны ялгаа даа. За. Яг нөө хэлээрээ ялгаа нөө орон нутгийн нөө ажилтаа яриануд байдаг шүү дээ. Тий. Баян өнгөрөх ч уртаа хөө гэж ярьдаг. Тэгж нэр. Тэгээ нөө мал цаасаа явуулсан шуугуул гэдэг. Морор шуугуул хоо, мастикор шуугуул хоо. Тий. Шуугуул гоё. Ямар ч мэцэг. Стресс байхгүй л дээ. Гэрээ стресс уу. За. Тэгээд өглөөний босолт орой унталт ер нь таач шүү дээ. Яг цагтаа. Байгалийн цагаар явчих. Тэгээ би энэ бас ацт руу их явдаг байхгүй. Одоо нөгөө хинээ нутаг шүү дээ. Анаа өглөгч. Хинээ. Хинээ. Нэр одондаа байна. Хаагар нэг одоо нэг санахтай босдож үздэг шүү дээ. Анжгаа юу? Анжгаа чинь нэг спотер Эрдэнэ цагаан ах штэ. Асгачих биш. Асгачих биш юм уу? Биш. Цагаан шигсэн. Зөв. За холбогдсонд баярлаа. Та нөгөө утсаа спикер дээр нь тавьсан юм эсвэл машиныхаа Bluetooth-тэй холбогдсон юм уу? Таны яриа айгүй анслагдаж сонсогдоод бид нар яг тантай ярих жаахан хүндрэлтэй. Холбогдсонд баярлаа. За баярлалаа. За. Гэтэ одоо Сайн тодорхойллоо Уус намайг тэгэж хилэнгүүт болчихж байгаа салгачж байгаа байхгүй. За, энд ингэнэ. Сүлжээгүй уцгүй сайхан амрандаа гэж бодоол очдог мөртлөө сүлжээ барьдаг уул руу байн гардаг тэмээ гинэ. Тэгсэн байгаа. Гэхдээ тэнцээ бол ямар сүлжээгүй G-Mobile гэдэг бас. G-Mobile ч юу ч үлээ. Тийм, G-Mobile ч угаасаа хөдөө аягүй сайн барьдаг гэсэн. Тэгээд юу зүгээр надад бас нэг хамгийн гоё юм нь ингээд харангуй болсон хойно тэгээд уулын ингэр дээр ингээд сууж хайгуу гоё. Бүр тас харуух болж байгаа сте. Гэлтэх бүр юу ч яахгүй байгаа сте. Би машинтайгаа яваад тэгээд бионолтой байхгүй юу? За. Тий, тэгээд суух хайгуу гоё. Тэр айгуу гоё бас санагдсан. Тэгээл хажууд чинь нэг чон байж ивэл. Чон байд юм ер нь тэнд. Байдаг гэсэн шүү. Урдууч тэгэл цагаан өнгөрүүл яг уу. Хөл яахгүй нисээ. Тэнд тийм сүнс байвал хөдөөний сүнс байх тий. Танд гой юм яриа шүү. Харин яах юм бол нэрээ. Нэр яа тийм. За, гашаахан ярьдаг үнэн би сарын өмнө хөдөө ээжиндээ гэр бүлээрээ очиж амраад ирсэн. Манай хамаатны 14-тэй байна. Халуун чинжүү зүгээр идээд шокнд гинэ. Шокнд ороос гинэ халуун чинжүү зүгээр л идсэн гэж. За. Тий. Огоо нэр тэгээд яг хөдөө яг тэгээд малтай хүн яг тэр нэг яг сайлшуул авж байгаа үед бол хоол хийж идэх зав үйдэг юм билээ. Би болохоор яг жигнэс ингэж бодсон. Таныг очиод гой гуляж муляж хийж өгөөл баг тэгсэн баг гэж бодсон. Юу Аргалаа түүсээр байгаа юм. Чи тийм хөө бодож байна уу? Би нэр тэгж бодсон. Тэгээд би хашаагаас асуусан байхгүй юу? Хата тэгээд нөгөө гой хоолноос ээж өгсөн мөсөн ч үгүй угаасаа материал авах гэдэг би та ямар ч бас нэгтээ өөрөө хашаах гараараа гурил зураад илдээд хэрчээд цөв ээж өгсөн бэлээ. Би гэртээ надад тэгж идэв ш. Тэрүүдэд өөрийгөө шидчих юм аа. Цөв угаасаа тэгж хийдэг юм уу? За энэ үрээд 2022 оны 8 дугаар сарын 12-ны баасан гарагийн Яна нэвтрүүлэг байна. Радиогийн 3 дугаар студиэс хэрхэн сонсох зуртайнд шууд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Best Computer самтарч ажиллаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч HP брэндийн Монгол дахь аль бисний дистрибьютор Best Computers. Утас 75 75 66 77 75 75 66 3 2 1 эфир. Яна
Манай нэвтрүүлэг хөтлөгч гэрлээ занда номер 1. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3